Байна уу? Аа, сайн байна уу? Зол заяа мөн үү? За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөж байна уу та? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад таны хайртай ээж сайн санаагаас нь мэндчилгээ илгээсэн байгаам. Тэгээ ээжийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас эрхэм, хамгаас хөөрхөн хайртай охиндоо эрхүү гайхалтай сайхан өдөр мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд бас охиндоо хөөрхөн охиноо өлгөөдөн авсанд нь халуун баярыг хүргэж байна. Миний охины өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажлаа нь мунлааж явах болтугай, асаасан галан дүллэн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Ухаалаг хөөрхөн охиноороо ээж нь үргэлж бахархаж, ийм сайхан охинтой бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Охиндоо болон хүргэндээ бас гигэн хайрын баярын мэндийг хүргэе. Гэр бүлд наз жаргал, эрүүл энх норвогийн хамгийн сайн сайхан бүгдийг үсэ. Өрсүүдтэй бүгдд нь хязгааргүй хайртай шүү гэд дуучин Бат цэцгийн дуулсан үрдээ хүн жаргалтай хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За, хоёул ээжийнхэн тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. Хөөрхөн охины өлөөдийн авсанд нь охиндоо халуун баярыг хүргэе. Сайхан охиндоо хязгааргүй хайртай шүү гэд хайртай ээж сайн санаагаас нь хайрт охин зол заяада илгээсэн мэндчүүлгээг дөнгөж цай бидэд хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна уу? За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болдго юм аа. Энэ хүмүүчээ танд хайртай ээжтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо? Ээжтэй болон гэр бүлийнхэнтэй бүгдэнд нь баярлалаа, хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг үсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөөё. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. Баярлалаа амьдрал тааралцсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлгэлсэнд.